За, сайн байцгаана уу? Би та бүхэндээ Библийн сургуулийн төвийн Христэс үйлчлэлийн модулаар ангийг танилцуулж байна. Тэгээ манай ангийн маань онцлог юу вэ гэх юм бол хөдөө орон нутагт сүм чуулгандаа үйлчилж байгаа. Тэгээ гэр бүл бас үйлчлэлийн талбараас 2 жилийн туршаа, тийм ээ, холдох боломжгүй байдаг. Ийм одоо үйлчлэгч нарт, ахлагч, удирдагч нарт зориулсан 2 жилийн хөтөлбөр байгаа. Тэгээ 2 жилийн туршаад бид нар яаж суралцах вэ гэвэл жилд 2 удаа буюу хавар намар хоёртоо Улаанбаатарт ирээд, тийм ээ, Библийн сургалтын төвийн дотор байранд одоо төлбөргүйгээр байрлана. За, ингээд танхимаар хамт олноороо суралцдаг ийм сургалт байгаа. Тэгээд 2 жилийн туршид ер нь 36 кредитийг цуглуулна. 36 кредитийн маань 28 нь бол үндсэн хичээлээс олж авна. Харин 8 кредит нь бол дадлагын боловсролын кредит байдаг. За, манай бас Библийн сургалтын төвийн модулаар ангийг зорин ирсэн хөдөө орон нутгийн чуулганы удирдагч, ахлагч нартаа манай сургуулийн зүгээс бас өөр ямар боломжийг олгодог вэ гэх юм бол ирж очих зардлын нэг талыг нь бас хариуцдаг байгаа. Тэгээд манай энэ ангид орон нутгаас бол олон хүмүүс ирж бас суралцаад, амжилтаа төгсөөд одоо бас талбар дээрээ үйлчилж байгаа. Тэгээ Хинтээ аймгаас, Дорнод аймгаас, Сүхбаатараас, бас Дундговь аймгаас, Баян-Хонгор аймаг, Ховд аймаг, Уурс аймаг, Сэлэнг аймаг, Архангай аймагудаас ирж суралцаад төгссөн хүмүүс олон байгаа. Одоо ч гэсэндээ бас суралцаар байгаа. Өшөө бас олон хүмүүс ирнэ гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхнийгээ Христэс үйлчлэлийн модулаар ангидаа урьж байна.